Тэгэхээр бид нар бол энд өнөөдөр амлалт өгөх гэж ирээгүй. Бид нар бол ямар нэгэн шоу хийх гэж энэ цуглараагүй. Үнэхээр өнгөрсөн 8 жил дүн тавих гэж энд ирсэн. Бид бол өнгөрсөн 8 жил хэрхэн өнгөрөв гэдгийг тал талдаа дүгнэж байгаа. Бид бүхэн Монгол бүрэн ардчлал орон даяар хилцүүлэх хийсэн. Өрийн дарамтнаас салья, төрийн дарамтнаас салья гэдэг аяныг бүхэн орон даяар хийсэн. Монголоо сонсъё гэдэг аяныг бүхэн орон даяар хийсэн. Нийт 300 мянга гаруй хүн санал өгсөн. Үнэхээр 8 жилийн хугацаанд асуудал шийдсэнгүй гэж хэлж байгаа. Ядуурл хэвээрээ байна. Ажилгүйд л хэвээрээ байна. Авилгал гаарлаа. Хүний эрх улам дордлоо. Үгээ хэлсний төлөө шорон дурдаг боллоо. Өнөөдөр үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлсний төлөө 1500 гаруй хүн цагдаа дээр байцаалт өгөөд ялын дүгнэлт уншуулаад сууж байна. Үгээ хэлээд шорон дулсан 20 минут 30 минут лайв хийснийхээ төлөө хоригдсан хүний төлөөлөл өнөөдөр манай Мөнх Эрдэнэний төрсөндөө Цогтбаатар та бүхэн дээр ирж байгаа. Бид хүний эрхийг хамгаалдаг дуурдаг ард түмэнтэй байхын төлөө ийм зоримог алхмыг өнөөдөр хийж байгаа шүү гэдгээ та бүхэндээ хэлэх гэж байна. Асуудал шийдэхгүй бай. Өнгөрсөн 8 жилиг олон хүнд хэлж байна. Алдагдсан 8 жил. Там шиг 8 жил өнгөрлөө гэж. Зарим нь тэгж байна. Боёвик кино шиг 8 жилиг өнгөрөөлөө гэж. Энэ байлдантай кино олон ангитай битий байгаасаа гэж олон хүн хэлж байна. Үнэхээр өнгөрсөн 8 жилд асуудал шийдсэн. Тийм учраас бид нар тэр 300 мянган хүний санал дээр нь манай өнөөдрийн нэр дэвшигчид 126 нэр дэвшигчийн зорилгоо болгоод явж байгаа зүйл болвол ажил хийяа гэж. Арчилсан нам бол ажил хийдэг нам. Арчилсан нам бол өгч чаддаг нам. Арчилсан нам бол ард түмнийхээ талд байдаг нам. Бид ажил хийх төлөвлөгөөгөө гаргасан. Энийгээ бид эрчимд хөгжлийн төлөвлөгөө гэж. Бид нар энэ төлөвлөгөө хэрэгжүүлэхийн тулд 4 жилийг ардчилсан намдаа өгөөч ээ гэж та бүхнээсээ чин сэтгэлээсээ хүсэж байгаамаа. Ядуурлыг шийдий гэж байгаа. Боловсрлыг босгож ирий гэж байгаа. Эрүүл мэндийн салбараа бид нар өөдөн татъя гэж. Үнэхээр Монгол хүнээ хүчрхэг болох хэвээр. Монгол хүн хүчрхэг болох юм бол Монгол улс хүчрхэг улс болно. Монгол улсаа хүчрхэг улс байлгахын тулд Монгол хүнээ хүчтэй болгоё гэж. Хүчтэй Монгол хүн гэж ямар хүн бэ? Боловсралтай, эрдэмтэй, эрүүл сарвал, зоригтой, зоригтой, ажилтай, орлоготой тэр хүнийг бид нар хүчрхэг Монгол хүн гэж. Тийм учраас манай нэр дэвшигчдийн хэрэгжүүлэх ажил бидний төлөвлөгөөгөр болвол бид Монгол хүнээ хүчрхэг болгоно. Монгол хүн хүчрхэг байхын тулд ажилтай байх хэрэгтэй. Орлоготой байх хэрэгтэй. Тийм учраас хоёрдугаарт бид нар хүчрхэг эдийн засагтай болёо гэж. Өнгөрсөн хугацаанд бид нар бензинээ гууж авдаг улс хэвээрээ байна. Тэр бензин тосоо хийдэг болёо гэж. Өнгөрсөн хугацаанд бид нар эрчим хүчээ гаднаас авдаг хэвээрээ байна. Тог тасалдаг хэвээрээ байна. Бензин доочролдог хэвээрээ байна. Тийм учраас бид нар эрчим хүчээ бүрэн дотоодоо сангадаг улс орн болёо гэдэг зорилго тавьчих. Хамгийн гол зүйл бол энэ нэгдүгээр тойрог, энэ хангаан бүс нутгийг бид нар үйлдвэржүүлэх хэрэгтэй. Одоо танаа манаа бидний өргөөгд юу хийж байна? Дэлгүүр тудалдагч хийх, лангуун дээр зогсох, таксинд явах, өсчин хийх, зураач хийх, зурагчин хийх, дандаа дандаа үйлчлэгээний ажил дээр бид нар байгаа. Монгол улс яга босохгүй байна. Монголын эдийн засаг яга 5 мянган доллар байна. Ганц зүйл бол Монголын үйлдвэрлэлийг хөгжүүлж чадаагүй тэл. Тийм учраас ирэх 4 жилийг бид нар Монгол улсыг аж үйлдвэрийн хөгжилтэй улс болгоход зориулна. Манай эс бол Монгол улсыг үйлдвэрийн орн болгоход бүх чадлаа зориулах юм аа. Тэгээд эцэст нь бол Монгол төрөө өөдөн татъя л гэж.
Монгол төр маань төр шиг төр болох хэрэгтэй. Хамгийн гол нь авиглалаас салах ёстой. Хамгийн гол нь хулгайгаас салах ёстой. Хамгийн гол нь ард түмэн дотроо орох ёстой. Ард түмэндээ хүрч чаддаг улс болый гэж. Ард түмэндээ үйлчилж чаддаг төртөө болый гэж. Тийм учраас манай Иес өнөөдөр энэ зогсож байгаа маа. Тэгээ эцэсдэн дүгнээд хэлэхэд сайхан хангаад сайхан амьдрахын тулд эрх чөлөөтэй байхын төлөө энэ удаагийн сонгуульд бид нар орох ёстой шүү. Дарангуйлал Монголд тогтсон шүү. Манайхан хинэггүй шүү. Хинэггүйтж ягаад дарангуйлагчдыг сонгоо явуулчваа. Энэ удаад нэг солино шүү. Эрх мэдлүүдийг солино шүү гэдгийг та бүхнээсээ хүсэж байна. Эрх мэдлүүдийг солио. Улаанднуудыг халья. Улаан намаас салья гэдгийг та бүхнээсээ хүсэж байна. Улааныг цинкээр сольж арчлын 9 эрдэнийг багаар нь сунгаж өгөөрэй гэж архангачуудаа хүсэж байна. Баярлалаа та бүхэнд.